Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сувины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас хүргэх гэж байна. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани нь мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор Улаан-Үд Итгэлт хамт 150 мянган төгрөг, Маньчжур газраар 280 мянган төгрөг, Хайлар Маньчжур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Аялагч бүрт Азийн сугалаа дагалдана. Чингүн Travel компани утас 99 89 29. Одоо үзэгч та бүхэндээ Medical Korea эмнэлгийн үйлчилгээг танилцуулъя. Medical Korea эмнэлэг нь үзэгч та бүхэнд онцгой саналыг танилцуулж байна. Бүгд Найрамдах Солонгос улсын эмчилгээний аялал жуулчлал Medical Korea та бүхнийг Бүгд Найрамдах Солонгос улсын Чежу арал болон бусад хотууд руу эмчилгээний аялал жуулчлалд урьж байна. Холбогдох утас 99 81 68 58. Одоо үзэгч та бүхэндээ World Media Beauty Телекосметик сервисийг танилцуулъя. World Media Beauty компани Бүгд Найрамдах Солонгос улсад 2012 оноос хойш үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд Вьетнам улсад салбараа нээн ажиллуулж байна. Бидний зорилго нь олон улсын стандартыг хангасан сүүлийн үеийн дэвшилтэт тоног төхөөрөмж болон гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэх зорилготойгоор Монгол улсад салбараа нээн үйл ажиллагаа явуулж эхэллээ. Бүгд Найрамдах Солонгос улсаас албан ёсны эрхтэйгээр Солонгос улсын гоо сайхны эмчилгээний бүтээгдэхүүн болон арьс арчилгааны тоног төхөөрөмжийг оруулж ирдэг. Манай компани Монгол дахь албан ёсны төлөөлөгч компани бөгөөд арьс арчилгаа гоо сайхны мэргэжлийн эмчээс онлайнаар үнэгүй зөвлөгөө авах боломжтой. Гоо сайхны мэс заслын жуулчлал, мэргэжлийн гоо сайхны мэс заслын эмч Монголд ирж мэс засал хийх үйлчилгээг манай компани нь үзүүлж байна. Арьс татах болон биеийн хэлбэр засах, нүд хамрын мэс засал, давхраа хийх, нүд томруулах, нүд сэтлэх, зовхи засах, доод зовхины өөх авах, хамрын мурий, хамрын үзүүр хэсгийг засах, хамрын бүтэн засал зэрэг үйлчилгээг үзүүлж байна. Мөн манай компани хөх томруулах, хөх багасгах болон өргөх, хөхний толгой засах, доод дээд эрүү засах, V хэлбэрийн эрүү, шанаа багасгах, жижиг эрүүг засах, өгзөг томруулах, өөх соруулах, PRP, духны үрчлээ, өөх суулгах, нүдний үрчлээ арилгах зэрэг үйлчилгээг үзүүлж байна. Хаяг: Сүхбаатар дүүрэг 1-р хороо UBS центрийн 12 давхар, утас 80 5 99 52, 80 2 84 2, 96 6 66 23. Одоо үзэгч та бүхэндээ орон сууц үл хөдлөх хөрөнгийн мэдээллүүдээс танилцуулах гэж байна. 3 дугаар ээлжийн захиалгаа авч эхэлсэн Алтай хотхон. Алтай хотхон 3 дугаар ээлжийн захиалгаа авч эхэлсэн мэдээллийг танилцуулъя. Цэнгэг агаар тухтай орчинд байрлах Алтай хотхон 3 дугаар ээлжийн захиалгаа авч эхэллээ. Хамгийн таатай нөхцлөөр орон сууцтай болох боломжийг олгож байна. Үзэгч та бүхэн маань Алтай хотхонд байртай болохыг хүсвэл 5 сая төгрөгийн урьдчилгаагаа төлөөд гэрээ байгуулан байр ашиглалтанд ортол 800-аас 1 сая 200 мянган төгрөгийг сар бүр төлөх боломжтой. 14 төрлийн метр квадраттай 2 өрөө байр, 12 төрлийн метр квадраттай 3 өрөө байрнаас та бүхэн маань сонголтоо хийгээрэй. Байр ашиглалтанд ороход төлбөрийн үлдэгдлийг 8% зээлд хамруулна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 2 92 68, 99 4 92 68, 99 7 92 68. Дараагийн танилцуулах орон сууц маань 321 айлын хотхон байна. 321 айлын шинэ төсөл хотхон нь 3 4-р ээлжийн байрандаа захиалга авч эхэллээ. Ашиглалтанд орох хугацаа 2018 оны 4-р улирал 77 айлын орон сууц, 2019 оны 2-дугаар улиралд 117 айлын орон сууц нь тус тус ашиглалтанд орно. 1 м квадратын үнэ нь 1 сая 500 мянган төгрөгнөөс 1 сая 720 мянган төгрөг. Үзэгч та бүхэн маань 34 зууны 6 м квадрат, 42 зууны 47 м квадрат, 48 зууны 46 м квадрат, 53 зууны 21 м квадрат, 53 зууны 61 м квадрат, 56 зууны 11 м квадрат, 57.5 м квадрат 7 төрлийн байрнаас сонголтоо хийгээрэй. Мөн бартер оролцуулан байраа худалдан аваарай. Бартерт автомашин, барилгын материал оролцуулах боломжтой. Хаяг: Баянзүрх дүүрэг 16 дугаар хороолол, Цайз зах 72 дугаар хотхоны урд тал 321 айлын орон сууц. Утас 91 10 77 77 96 95 77 77. Амар амгалан апартмент 2 хотхон мөн байрны захиалга авч эхэллээ. Баянзүрх дүүрэг Батлан хамгаалахын яамны баруун талд 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох Амар амгалан 2 хотхонд 150 айлын орон сууцнд 30-аас 70 м квадрат талбайтай байруудаа захиалга авч эхэллээ. Ипотекийн 5% зээлд хамрагдан урьдчилгаа 20% төлөөд компани 10-аас 15 жилийн хугацаатай зээлээр байраа. авах боломжийг мөн олгож байна. 1 метр квадратын үнэ нь 1 сая 650 мянган төгрөг бөгөөд эхний 30 хүнд 30% урьдчилгаагаа төлөөд 1 метр квадрат нь 1 сая 350 мянган төгрөгөөр авах боломжийг мөн олгож байна. Борлуулалтын утас 80 тэг 52 21 88 10 5 98. Дулаахан байр хотхоны мэдээллийг одоо танилцуулъя. 3 дугаар хорооллын эцэст 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой 8% уян хатан зээлд хамруулна. Орон сууц захиалсан захиалагч нартаа зориулан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гараж 10% хөнгөлөлттэй зэрэг олон олон бэлгийг танд барьж байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байрандаа захиалга авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын СОТ-ын байрны хажуу 45 дугаар байр. Утас 95 2 88 88 80 32 88 88 83 2 88 88. Одоо та бүхэнд Дэлгэрэх хотхоныг танилцуулъя. Дэлгэрэх хотхон нь барилгын салбарт тэргүүлэгч UP компанийн хөрөнгө оруулалттайгаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингийн гүүрний урд тал дунд голын эрэг түндэрлээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор. Хүүхдийн цэцэрлэг автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой дулаан цэвэр усны үндсэн магистраль шугаманд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түймрийн аюулаас сэргийлсэн гадна дотно гал унтраах иж бүрэн систем автомашины автомат гал унтраагч суурилсан урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 метр квадратын үнэ нь 1 сая 700 мянган төгрөг, 1 сая 880 мянган төгрөг байна. Та бүхэн маань өөрсдийн тав тух хэрэгцээндээ тохируулан Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд Дэлгэрэх хотхон утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Үндэсний үйлдвэрлэгч Ноц Construction компани зөөврийн сууц хаус тохижуулсан контейнер худалдаална. Мөн Ноц хөөсөнцөр сэндвич хавтангийн үйлдвэр нь тогтмол захиалга авч байна. Утас 88 45 71 37 91 85 50 50 98 70 3 30. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонин шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй цэг болон Номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах боломжтой. Өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.